Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэсэн Улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Улсын хурлын гишүүн, Улсын хурл дахь Ардчилсан намын бүлгийн дарга Дондог доржийн Д.Эрдэнэбат оролцлоо. Энэхүү нэвтрүүлгээрээ бид Улсын хурлын гишүүдийн бодлого, байр суурь, санаачилсан хууль тогтоомж, тойрогтон шийдвэрлүүлсэн томоохон ажлуудын талаар мэдээлэл хүргэхийг зорддог билээ. Үзэгчид та анхаарлаа хандуулна уу? Нэвтрүүлгийн зочин маань Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд харьяалагддаг. 2017-оос 2018 оны хавар намрын ээлжид чуулганы хугацаанд анх дугаар зөвлөлдөх санал асуулга зохион байгуулах ажлын хэсэг, Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл боловсруулах ажлын хэсэг, улс төрийн намуудын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн ажлын хэсэг, банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын чуулганаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, байнгын хорооны санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсэг, агарын бохирдлыг бууруулах чиглэлээр өгсөн тогтоол шийдвэрүүдийн хэрэгжилтийг дүгнэх, шаардлагатай тохиолдолд хууль, Улсын хурлын бусад шийдвэрийн төсөл боловсруулж санал дүгнэлт гарган засгийн газарт чиглэл өгөх үүрэг бүхий ажлын хэсэг зэрэг 10 орчим ажлын хэсэгт багтаж, хууль тогтоох үүргэн гүйцэтгэн ажиллаж байна. Тэр хуулийн яриагаа үндсэн хуулийн тухай яриагаар эхлэе гэж бодож байна. Тэгэхээр 1992 онд Монгол улсын шинэ үндсэн хууль, Ардчилсан үндсэн хууль батлагдаж тэр цагаас одоо хойш парламентын засаглал Монголд 20 гаруй жил бэхжээд ингээд явж байна. Тэгэхээр та энэ одоо үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэгт одоо бүрэлдэхүүнд ажиллаж байгаа. Одоо дэд дахлах гар ажиллаж байгаа байна. Тэгэхээр ер нь энэ ажил маань хэр явцтай байна? Зайлшгүй шаардлага байгаа юу? Ямар асуудлуудыг анхаарч байна? Үндсэн хуулийн асуудлыг хэлцэх оролдлого тийм үү? Үндсэн хуулийн зарим нэг өөрчлөлтийг хийх асуудлаар одоо яг өнөөдөр ингээ харах юм бол 3 дахь парламентад амжилт яригдж байгаа сэдв. 27 жилийн дараа эргээд харахад нийгэм их өөрчлөгдсөн байна. Бид ардчилсан замаар яваад онсон ч юм ихвээ. Алдсан алдаач юм байна. Үндсэн хууль бол Монголын ирээдүйг авч явж байгаа, тунхаглаж байгаа ганц үндсэн суурь хууль. Тэгэхээр бид нэр өнгөрсөн хугацааныхаа алдаа оноонд тулгуурлаад энийг бол одоо өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байна гэдэг дээр бол олон улс төрчид, төрийн зүтгэлтнүүд, улс төрийн намууд бол энийг хүлээн зөвшөөрөд байгаа. Төрийн тогтцоо ямар байхаас хамаарч энэ улс их орны хувь зүй бол шууд тусгалаа олж явж байна гэдэг дээр бүгд харж байгаа. Би хувь гишүүнийхөө хувьд бол үндсэн хуулинд бол өөрчлөлт оруулах бол шаардлага байна гэж харж байгаа. Байна. Өөрчлөлт оруулахдаа нийгмийн зөвшөлтчлийг бүрэн хангасан, иргэдийн саналыг авсан, намуудын, төрийн бус байгууллагын саналыг авсан, бүгдээрээ ингэж ойлголцоод, зөвшөлдсөд их хурлын олонх нь биш, их хурлын 76 гишүүн энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг батлаасаа гэж хүсэж байгаа. Энэ нь миний хүсэл. Ер нь бол үндсэн хуулинд хэд хэдэн өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байна уу гэж харж байгаа. Би юу гэж харж байгаа нөхөр хэдхэн 3-4 зүйл байна. Хамгийн нэгдүгээрт энэ бол улсын хурлын хариуцлагын тухай асуудал. Сонгодог парламентод ямар байдаг юм бэ гэдэг зүйлийг үндсэн хуулинд баталгаажуулж өгөх ёстой. Төрийн дархлаа, төрийн нэр хүнд энэ их хурлын үйл ажиллагаанаас ихэнх хамраад байгаа юм. Цөөхөн хуамтай Монгол шиг оронд сонгодог парламентын тогтолцоо бол яхахгүй зөв юм аа гэдгийг бол олонхон зөвшөөрөд ах шиг байна. Бид энэ лүгөөд төлбөртэй явах хэрэгтэй гэж харж байгаа. Тийм учраас нэгдүгürt энэтэй холбоотой өөрчлөлт бол зайлшгүй шаардлагатай байна гэж харж байна. Парламенттай тэсгэн сонгодог парламент руу орох. Хоёр дахь нь ерөнхий сайдын эрх мэдлийг өргөжүүлэх тухай асуудал яригдж байгаа. Би энэтэй санал нэг байна. Нэг сайдыг огцруулснаар төр докторгүй болдог.
ерөнхий сайдыг их хурл одоо бүх зүйлээр нь авч хэлдэг, сайдар болгоныг хэлцдэг. Энэ төрийн докторгүй байдал, өөрөөр хэлбэл улсын их хурлын 76 гишүүн болгоноос хамааралтай засгийн газар гүйцэтгэх засаглал байж болохгүй гэдэгт би санд нэг байгаа. 3 дахь өөрчлөлт дээр байна вэ гэхээр бид нар энэ орон нутгийг улс төржүүлэхгүй байх нөхцөлийг буу болгох хэрэгтэй юм аа. Тийм ээ? Орон нутгад одоороо сумын засаг даргаыг намын харьяалгүйгээр иргэдээсэн сонгодог тогтолцоо зөв юм байна. Бид нар чи ийм цөөхөлөө үйжиж яагаад ингэж хоорондоо ингэж улс төржөө танаа манаа болоод тэгээд энэ докторгүй байдлыг буу болгоод хоорондоо бие биенээ үзээ ядаад тэгээд нэг үл мэдэх хүн засаг дарга болоод тэгээд төрийн ажил нь унаад ингээд байдаг энэ гаж тогтолцоог бид нар энэ үндсэн хуулиар засах хэрэгтэй гэж харж байгаа. Дөрөв дэх асуудал бол мэдээж нутаг дэвсгэрийн хуулалтын тухай асуудал байна. Эдийн засгийн чадах, хүн амын тоо энэ бүх зүйлээр нь тэр хотынхаа асуудлыг баталгаажуулж авах хэрэгтэй. Сум гэж юу байдгийг зөв тодорхойлох хэрэгтэй, тийм ээ? Аймаг гэж юу байдгийг зөв тодорхойлох хэрэгтэй. Хэмжлэнгээр энэ өөрчлөлтийн тухай асуудал байна. Миний харж байгаа бол энэ дөрвөл юм байна. Энээс их хальж болохгүй. Тэгэх юм бол наа чи үндсэн хууль биш болчихно. Зарим улсууд ингээ гайхаад багш Ардчилсан намынхаа одоо ингээ үндсэн хуулийг ингээ тэглээд ингээ өөрчлөх хэрэгтэй юм хацаагаад байна. Асуудал нь Ардчилсан намдаа ч юм уу, ардын намдаа ч юм уу, бусад намдаа биш шүү дээ. Асуудал юу гэхээр энэ үндсэн хууль чинь тийм ээ ард түмний суур хууль юм гэж. Тэгэхээр бүгдээр нэг ойлголттой байж батлагдах хууль болохоос ш нэг хэсэг нь хүч төрмгийж баталж болохгүй шүү л гэж. Түүнээс ш Ардчилсан нам өнөөдөр үндсэн хуулийг батлуулахгүй гэдэг байр суурь дээр бол байгаагүй. Ардчилсан намын байр суурь өгөхөр үндсэн хуулиа батлах шаардлага байна уу үгүй байна гэж бид харж байна. Тэгэхдээ яг л үндсэн одоо түрүүний миний ярьсан тийм концепцуудын хүрээнд л асуудал ярина вөхөөс биш бусдын эрх мэдлийг өөрчлөх, өөрсдийнхөө эрх мэдлийг баталгаажуулж авах, мөнгөд баталгаажуулж авах гэсэн оролдлого энэ дотор орж болохгүй шүү гэж байгаа. За энэ хаврын чуулганаар хилцэх бас нэг чухал хуулиудын нэг нь бол улс төрийн намын тухай хууль байгаа. Та бас энэ улс төрийн намын тухай хуулийн ажлын хэсэгт байгаа. Дээр нь бол парламентд судалтай бүлгийн даргын хувьд ер нь энэ улс төрийн намын тухай хуульд ямар өөрчлөлт орох юм бэ? Бид ер нь энэ намын өөрчлөлтөөр дамжуулж ямар одоо шинжилгээг хүлээх вэ? Төрийн босго өндөр байх хэрэгтэй. Өнөөдөр төрийн босго дэндүү намтчаад байгаа. Төрийн босго өндөр болохын тулд улс төрийн намуудын хариуцлага нь өөрөө өндөр байх хэрэгтэй. Улс төрийн намаас нэр дэвшиж байгаа гишүүнийг тийм ээ нэр дэвшигчийн шалгуур нь өөрөө зайлшгүй байх хэрэгтэй юм аа. Зайлшгүй байх хэрэгтэй. Бид энийг орхитуулсан. Нэгдүгээр. Хариуцлагын тухай дахиад яригдчихэв тийм ээ. Хоёрдугаар. Улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг яаж шийдэх вэ гэдгийг шийдэх хэрэгтэй. Улс төрийн нам гишүүнчлэлтэй, хатуу гишүүнчлэлтэй байх уугүй юу гэдгийг бид шийдэх хэрэгтэй. Улс төрийн нам өөрөө бодлогын байгууллага байх ёстойг хуульчиж өгөх ёстой. Өөрөөр хэлбэл улс төрийн намын мөрийн хөтөлбөр үзэл баримтлалаар дамжиж иргэдэд төрд хэнийг сонгох уу гэдэг сонголтыг хийх тэр боломжийг улс төрийн намын хуулиар гаргаж өгч тавих ёстой. Нэг энийг дагалдаад сонгуулийн хууль батлагдах ёстой. Сонгуулийн хууль яг улс төрийн намын хуулийн залгамж хууль болоод сонгуулийн одоо циклд ороход ард түмэнд тийм ээ ард түмэнд хэнийг ямар шалгуураар шалгах вэ сонгох уу гэдэг тэр шалгуурыг нэгдүгээр тавьж өгöd хоёрдугаар ямар зарчмаар сонгох вэ гэдэг зүйлийг нь сонгуулийн хууль нь өөрөө тодорхой болгож өгөх ёстой юм. Аливаа нэгэн ардчилсан улс орон сонгодог парламентын улс орон бол төрийн бодлого нь улс төрийн намын институцийн бодлогоор хэрэгжиж явд юм аа. Хэрвээ нам байхгүй болох юм бол нэгсэл хаан засаглалын нэг хааны тогтоол шийдвэр зарлагаар явд юм аа. Бид нар цөөхөн 3 сая хүн амтай энэ улс орон сонгодог парламенттай хүндэтгээд сонгодог парламентод орох тэр хариуцлагын тэр шалгуур босхыг өндөр болгож иж тэр бодлоготой тэр үзэл баримталтай намыг ард иргэд сонгох тэр боломжийг л бид нар энэ органик хуулиараа буу болгож өгөх ёстой юм аа. Бид энийг л анзаарах хэрэгтэй. Яг нь өнөөдөр жишээлбэл зарим улсуудын ярьдгаар намгүй ч юм уу байж болно. Тэгээд намгүй байвал хэн
төрийн бодлогод оролцож ямар шийдэлээр ард түмэн цаашаа амьдрах юм бэ гэдгийг л хариултыг өгөх ёстой шүү дээ. Бид аливаа нэгэн асуудлыг ингээд туушруу тавихтаа ерөөсөө ингээд мухардсан зүйлийг л зүгээр сэтгэлийн хөвлөөр гаргаж тавьдаг асуудал бол их буруу юм уу гэж харж байгаа. Заавал цаатлахын гарцыг бид нар хардаг байх хэрэгтэй. Аливаа зүйл мухардд орж болохгүй. Мухардд орох юм бол Монгол улс сүрэгтэй шүү дээ. Тийм учраас энийг алах масмаа маш зөв хийх ёстой гэж би ингэж харж байгаа. Энэ асуудлаа улс төрийн намынхаа хүрээнд хуульчиж шийдэж чадах юм бол энэ улс төрийн тогтолцоо чинь цоош нэр зөв явчих ийм гаргалгаа юм биш үү гэдэг нь бол харагдана. Эрдэнэбат гишүүн парламентод 2 дахь удаагаан сонгогдоод байна. 2012-оос 2014 онд эрх баригч намын бүлгийг удирдсан бол одоо сөрөг хүчний бүлгийн даргаар ажиллаж байна. Нийслэлийн Багнуур дүүргийн засаг даргаар 2 тоо сонгогдож, ерөнхий сайд сайхан бэлгийн тэргүүлсэн шийдлийн засгийн газарт аж үйлдвэрийн сайдаар ажиллаж, орон нутаг, хууль тогтоох болон гүйцэтгэх засаглалын гал тогоонд баггүй чанагдаж, аль альнийх нь ажил байдал одоо ямар байгаа, цаашид яамаар байгааг гадарлах нэгэн болжээ. Тиймээс бид ярилцлагаан Монгол улсын аж үйлдвэрийн салбарын бодлого болон нийслэлийн эрх зүйн байдлын талаар үргэлжлүүлсэн юм. Энэ нийслэлд байгаа олон асуудлуудыг шийдвэрлэхэд одоо энэ нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль бас хэлцэгдэж байгаа. Энэ хуулиар дамжуулаад шийдэх гарцуудыг одоо юу гэж харж байна? Ямар боломж вэ? Таны санаа оног юу авч байгаа юм? Ажлын хэсэгт би аль биесээр ороогүй л дээ. Гэхдээ бүлгийн даргын хувьд бол хилцүүлгээ зохион байгуулад ажлын хэсэгт хамтарч ажиллаж байгаа. Хамтарч сайн ажиллаж байгаа гэж ингэж харж байна. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг өргөн бариад одоо 2 үлрэл явуулчихлаа шүү дээ, тийм ээ? Чуулганы. Төвөгтэй асуудал бол их байгаа. Би нийслэлийн удирдлагад юу гэж хэлж байгаа нөхөр таанууд нэг л боломж олдлоо. Одоо чинь ардын нам засаг барьсан нийслэлд их хурл 65-лаа. Ямар ч хуулийг бурууч уу зөвч үү батлахад бэлэн ийм ажтай зөв уур амьсгал хөрс бүрдсэн байна. Яг энэ дээр таанууд маш сайхан зөв хууль оруулж ирээч. Нийслэлийн амьдралыг бол дэндүү сайн мэднэ. Дүүргийн засаг дарга байсны хувьд ямар хүндрэл байдаг. Нийслэлийн хүн амын ачаал нэмэгдсэн. Нийслэл хот төлөвлөлт байхгүй болсон. Анхнаасаа нийслэлийг хот төлөвлөлтгүй ерөнхий төлөвлөгөөгөөр ийм хуульсан бөгөөс явж өнөөдөр бид нар яаж ийм шаварцсан юм амьдарч байгаа вэ гэдэг энэ бидний алдаа байхгүй. Одоо энийгээ засах хуулийг л оруулах хэрэгтэй. Би нийслэлийг яагаад би ухаалаг байгаасаа гэж хэлээд байгаа юм гэхээр нийслэлийн онцгой статус гэдэг чинь өөр юм аа. Ганцхан нийслэлийн засаг даргатай холбоотой асуудал угаасаа биш. Нийслэлийн онцгой статус аавна гэвэл нийслэл өөрөө эдийн засгийн хувьд, төсөв санхүүгийн хувьд бие даан ажиллах чадвартай болох тухай асуудал юм аа. Таанууд ингээд төсвийн асуудлаа өөрсдөө шийдэж чадахгүй бол ямар ч хот төлөвлөлтөө шийдэж чадахгүй. Ямар ч нийгмийн асуудлыг шийдэж чадахгүй. Төсвийн эрх мэдэл байхгүй бол таануудыг хэн ч сонсохгүй. Бүхэн байдгаараа л явна гэдгийг ойлгооч гэж байна. Нэг. Хоёрдугаар бас татварын эрхийн асуудал юм аа гэж. Ялангуяа хүн амын бөөгнөр төвлөрсөн манайх шиг юм аюултай бүс болцсон газарт бид нар ухаалаг зохицуултыг маш шуурхаагаар хийхгүй бол маш том гамшигт учрахад бэлэн болцсон байгаагаа л бүгд ойлгоё гэж байна. Түүнээс хэн нэгний иргэний дур зоргийн асуудал биш ээ. Энд чинь хяналтаас гарцсан байна. Өвөл болохоор утаанд авахтардаг. Өвөл зөнгүү төвжрэлдээ багтардаг. Тийм ээ? Шинхэ болчлоо шүү дээ. Тэгэхээр энийг бид нэр шийдэхэд энэ нийслэлийн эрх зүйн орчны хуулиа зөв гаргаж иж бид энийг шийдэн шүү гэж би хэлж байгаа. Ялангуяа нийслэлийн эрх зүйдэр бол онцгой статус гэж юу юм гэж тийм. Өмчийн эрх, төсөв санхүүгийн эрх, татварын эрх, хот дахин төлөвлөлтийн эрх, гадаад харилцааны эрх тийм ээ. Тэгээд адаглаад нийслэл энэ дүүргүүдэд дагуул хот болгоход яаж хийх үү гэдэг тэр эрх. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн эрх, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурланд баг парламентын хэлбэрээр ажиллаад өөрийнхөө хотын дүрмийг батлах эрх. Өөрөөр хэлбэл засгийн газраас шууд хамааралгүйгээр энэ олон эрхэл авах тухай асуудал юм. Одоо өнөөдөр Улаанбаатарт машины төгсрийн тухай ярьж байна. Мэдээж
машины тоо нэмэгдэн замын тоо нэмэгдэж чадахгүй. Энэний өсөлттэй хурц бол бүр өдөр шөнө хоёр шиг зөрүүтэй байна. Энийг зохицуулах юм өгөхөр би танууд хэлээд байгаа тэр өгөхөр тэр цахим ухаалаг системийн хэмээг ашиглаа. Энэ замаар ийм дугаартай ийм машин явна, татвар нь тэдэн төгрөг гэдгийг шууд хяналтын камераар аваад хийчих. Адаглаа зогсоолд ороход хэн нэгэнтэй би орон чи орохгүй гэж мөнгө өгнө авахгүй гэж хэрүүлэхээ болсон байна. Бүх юм цахим хяналтан дээр, цахим тооцоол дээр орцсон байна. Энийг хийхэд бид нар хөрөнгө оруулалтыг цоошин тийм хөрөнгө оруулалт, технологийн шинэ хөрөнгө оруулалтыг хийх шаардлагатай байна. Энэ лүг нэг яваад жишээлбэл хотын төвийн төвөөр явах машины тоог хязгаарлахын тулд бид цагдаагаар хязгаарладаг энэ үе өнгөрцөн байна шүү дээ, тийм ээ. Хоёрдугаар энэ дагуул хотын нөө те энэ хотынхаа асуудлыг маш хурдан шийдээ. Чи ухаалаг шийдлийн нэг холбоо. Жишээлбэл аласлаа одоо хамгийн түрүүнд бид нэг гаргалгаа юу гэхээр хот дагуул хотоо бариад хот дахин төлөвлөлтөө хийх бүрэн эрхтэй байх хэрэгтэй. Тэнд засгийн газрын нэг сайд оролцож хушууд өрөх шаардлага байхгүй. Хийлээ. Хотоо байгууллаа. Хөрөнгө босгохоо харин засгийн газартай яаж хийх вэ гэдэг ярилцаж байгаа. Гадны хөрөнгө оруулалтаа хийлээ, тийм үү? Тэрэнд хамгийн түрүүнд юу хэрэгтэй гэхээр хотоос хоёр зүйлийг л гаргахад энэ хотын асуудал юусоо шийдэгдэнэ. Нэгд нь засаг захиргаа. Нэг одоо засгийн газар их хурл. Хоёрд нь боловсролын банк, дэвтээд сургууль. Тэгэхэд ба шүү дээ энэ хотын энэ бөөгнөрл төгжрөл за бараг 3-1 байхгүй. Асуудлыг ийм шийдэл рүү явах эрх зүйн орчныгаа хийчихээд гэж байгаа. Минд ямар ч улс төр байхгүй шүү дээ. Тэгэд одоо энэ хаврын одоо нэмэлтийн өөрчлөлтөөр энэ таны сая ярьсан шийдлүүд ер нь эрх зүйн орчин бий болох уу? Боломж байгаа. Яг та бол тийм санал тавьж байгаа юм байна. Ухаанд мэдэж эдний ухаанд мэдсэн. Хэрвээ эдгээр хийж чадахгүй бол 20 оны дараагийн сонгуулиар бид хийн. Хийж чадахгүй бид хийн. Би бол тэгж хатуу бодолтой байна. Та өмнө бол аж үйлдвэрийн сайдаар ажиллаж байсан. Таныг одоо аж үйлдвэрийн сайд байхад бол Монголын бас одоо үйлдвэржилтийн бодлогын гол баримт бичгүүд бас гарсан. Зарим зоригтой шийдлүүд хийгдэж байсан. Гэтэл тэрнээс хойш одоо дахиад шинэ засаг одоо бараг 2 ч удаа солигдчихлоо, тийм ээ. Энэ хугацаанд ер нь дахиц гарав. Таны бодож исэн тэр төлөвлөж исэн дагуу ер нь урагшилж байна уу? Шинэ засгийн газар бүрдээд аж үйлдвэрийн бодлого угаасаа үндсэндээ задран унсан шүү дээ. Яг л аж үйлдвэрийн ямаг татан болсон байхгүй. Би нэг маш буруу шийдлийг шаарч байгаа. Төрөөс аж үйлдвэрийн талаар баримтах бодлого нь өөрөө бүх салбаруудтай холбоотой байсан. Бүх салбарууд, тийм ээ. Уул уурхай, хөдөө аж ахуй бүхэнтэй холбоотой байсан байхгүй. Өөрөөр аж үйлдвэр гэдэг нь юу вэ гэхээр уул уурхай болно, тийм ээ, хөдөө аж ахуйн түүхийдийг боловсруулах тухай асуудал шүү дээ. Тийм ээ. Энэ үйлдвэрлэлийг нэгдсэн кластерыг хийх тухай асуудал шүү дээ. Аж үйлдвэрийн бүтээгдэхүүн хаана боловсруулсан зөвөө гэдэг төрийн бодлогыг гаргаад тавьсан өнөөдөр энийг ярьж байгаа байх зүйл байхгүй. Яг бол бүх яамнууд бүх аж үйлдвэрийн бодлогын салбарын зэрэг хуваагдаад өөрөө хүчээр харамжуулсан ийм үйл явдал болж байгаа. Би энэ туйлын харамсалтай ханддаг. Гэлээгээд яг төрөл эмчин төр өөрийнхөө шийдвэрээ гаргаад явж байна. Цаг хугацаа өөрөө нэг зөв байсан уу буруу байсан уу гэдгийг харуулна. Ер нь бол цаашдаа бид нар энэ эдийн засгийн хөгжлийн асуудалтай холбоотой аж үйлдвэртэй холбоотой ийм салбарын төрийн төв байгууллагыг зайлшгүй байгуулах шаардлагатай. Бид чинь зөвхөн улс төрөөр амьдрахгүй шүү дээ. Эдийн засгаар амьдрна. Тэр дундаа үйлдвэржилтийн тухай асуудал, үйлдвэрлэж ээж, тэрийг дагалдах үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрийг буу болгож ээж, тэгжээд сая ажлын байрны тухай, сайхан тэгш амьдралын тухай ярина өхөөс ш энэ хэдэн улс төрчлийг дагаж хэрэлдээд амьдрал сайжирна гэж байхгүй. Гэдгийг би татуу ойлгох хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Эрдэнэбат 2016 онд улсын хурлын сонгуулийн 26 дугаар тойрог буюу Сэлэнг аймгийн Түшиг Цагаануур, Зүүн бүрэн Хушаат, Сант Баруун бүрэн, Сайхан, Орхон туул гэсэн 9 сумын иргэдийн итгэл дэмжлэгийг хүлээжээ. Дархан Эрдэнэтийн төв замаас Сант сум хүртэлх 18 км, Орхон сум хүртэлх 5 км, Дулаан хааны 4 замын уулзуураас Ерөө Хүдэр чиглэлийн 104.5 км, Мандал Зүүн хараа чиглэлийн 15.8 км,
Мандал сумын түнхэл тосгон дох хараа гол дээрх 72.8 км төмөр бетон гүүр зэрэг дэд үтцийн бүтээн байгуулалтуудыг сэлэнг тийш хөтлөхөд сүүлийн хэдэн жил анхаарлаа хандуулж ажил хэрэг болгон ажиллаж байна. Газар тариалангийн аймаг нэртэйгээр 1931 онд байгуулагдаж байсан Сэлэнг аймаг өдгөө манай улсын үр тарианы 60% үйлдвэрлэж байна. Тиймээс орхон сэлэнгийг газар тариалан эрчимжсэн мал аж ахуйн бүс нутаг болгох санаачлага өрнөж, энэхүү санаачлагыг улсын хурлын гишүүн Эрдэнэбат төрийн бодлого эрх зүйн орчинд суулгахаар ажиллаж байгаа талаараа ийхүү ярьлаа. Бид нар бүгдээрээ ярьдаг. Сэлэнг аймаг бол хамгийн үржилшинтэй, хөрстэй, хамгийн их баялагтай. Үнэхээр монголчуудыг хүнсээр тижээж байгаа ганц цөм газар нь мөн гэж. Харамсалтай нь олон жил энэ сэдвээр яригдсан боловч бодлогын эрх зүйн хувьд арга хэмжээ авдаг үүдийг хүрсэн байна. Манай аймаг дээр яг энэ талаар жишээлбэл одоо газар тариалан эрчимцэн мал аж ахуй болгох асуудлаар яригдсыг шийдэл гараагүй гэсэн болж маш их замбраагүй байдал руу орсон. Манай Сэлэнгэд хүнсний гэхээс илүү миний санаа зовж байгаа зүйл юу гэхээр уул уурхайн асуудал хэмжих сэдв болж өрч байгаа. Тэр нь бэлчээрийн мал аж ахуйн асуудлаас хэмжих сэдв болж өрч байгаа. Уул уурхай, газар тариалан, бэлчээрийн мал аж ахуйн гурвын хоорондын харшилтаа нь өөрөө аль сэдвийг зөв сонгох вэ гэдэг толгомцсон асуудал руу чирч оруулж байгаа шүү дээ. Өнөөдөр ингээд харахад газар тариалан түнс хүнсийн ногооны ихэнх хувийг энэ нутгаас нийлүүлж байна. Энэ нутгийн үржилшинтэй хөрсөн дээр ургаж байна. Гагцхүү энэ хөрсөн өөрөө цаашдаа ирээдүй байна уу гэдэг нь тулгымцсан асуудал болж байна. Энэ танд ба нэг хэсэг нь уул уурхайд идэгдэж байна. Нөгөө хэсэг нь малын хөлд идэгдэж байгаа. Бичээт идэгдэж байгаа. Тэгэхээр энэний зөв зохистой харьцааг яаж гаргах юм бэ гэдэг дээр бид нар өнөөдөр шийдэл гаргахгүй л оройд ч мэднэ. Бид уул уурхай руу маш их хуйларсан шүү дээ, тийм ээ. Энэ уул уурхай руу хуйларсанаас болж бидэнд гарч байгаа сөрөг үр дагавар их ирээдүйд өтөрч байгаа хохирол, ирээдүйд учирч болзошгүй хохирол маш өндөр байна. Бид энийг ухаалаар зөв зохицуулж одооноос эхэл шийдэл гаргах хэрэгтэй. Өнөөдөр гэхэд өнөөдрийн байдлаар Сэлэнг аймагт 200 лиценз байна шүү дээ. Ашиглалтын болон хайгуулын 200 лиценз. Энэ бага топ биш байхгүй юу? Энэ ихэнх нь алт. Тэрээдүүд энэ Монгол улсын хүнсний бодлогогүй боллоо шүү дээ. Хүнс тариалах газаргүй боллоо шүү дээ. Энэ өөрөө зөв юм уу гэдэг асуудал хамгийн тулгымцсан асуудал. Миний санаа зовж байгаа асуудал энэ. Би энэ сэдв дээр өнөөдөр нэлээд олон улсуудтай уулзж байгаа. Засгийн газартай ярилцж байна. Газар тариаланчид, малчид, уурхайчтай ярилцж байна. Хэдүүлээ одоо зөв холбоор руу орно. Цаашдаа энэ Сэлэнг аймаг үнэхээр газар тариалан эрчимцсэн мал аж ахуйн тийм ийм бүс нутаг болох нь бол зайлшгүй байна гэдэгтээ бид ойлголцох хэрэгтэй. Төр бодлогоор энэ шийдвэрийг зоригтой гаргах хэрэгтэй байхгүй. Би энэ нийтлэл ажиллаж байгаа. Тодорхой цаг хугацаа шаардлагаар харагдаж байна л да. Одоо байж байгаа тэр 200 одоо тухайлбал лицензийн асуудлыг шийдвэрлэхэд хэрэг хугацаа, хэрэг чирэгдэл хийл ам. Одоо байж байгаа нүүдлийн малчин ахуйг тэр эрчимдсэн болгож тэгээ ойлгуулахад тийм болж одоо өөрчлөлтөд ороход бас ер нь хэрэг хугацаа гарах. Мэдээж хугацаа шаардна. Гэхдээ бид хугацааны сайгаад өнөөдөр зогсож хүлээж болохгүй шүү дээ. Хүлээвэл биш хугацаа шаардна. Бидэнд үр дүн хэрэгтэй. Үр дүн. Үр дүн гаргахын тулд хэрвээ бид нар энэ Сэлэнг аймгаа тийм ээ жишээл орхон сэлэнгийн бүсийг ч гэдэм үү те хэсэгчдэд газар тариалан эрчимцэн мал аж ахуйн бүс болгож зарласан маргаашаас эхлээд тэнд уурхайн ашиглалтын болон хайгуулын лиценз нэгийг ч өгөхгүй байх үргийг төрийн өөрөө хүлээх хэрэгтэй. Хүлээх хэрэгтэй юм шүү дээ. Одоо би энэ дэр нэг л зүйлийг хэлж байгаа. За ашиглалтын лиценз явж байгаа ашиглаж байгаа газрууд байна. За ашиглагдаад дуусахад дахиад энэ нутаг дээр нэмж уурхай байгуулахгүй шүү дээ. Тухайн асуудал. Дахиад хайгуул хийх шаардлага байхгүй шүү. Монголд хайгуул хийх газар зөндөл байна шүү дээ. Яагаад бид нар ингэж стратегийн гол хүнсний нутаг дэвсгэрийг дахиж нэмж өгөх гээд байгаа юм бэ? Яагаад хүн болгон өөр өөрхөн амин хувийг хичээгээд байгаа? Дондог доржин Эрдэнэбат 1977 онд Сэлэнг аймгийн Зөвөн хараа сумын дунд сургууль, 1983 онд Зөвлөлт холбоот улсын Эрхүү хотын политехникийн дээд сургуулийг төгсөж, хөдөлмөрийн гараагаан Багнуурын нүүрсний уурхайд засварчин механик авто хүнд механизмын хэсгийн даргаас эхэлсэн байдаг.
Тэр үеэс шагаан харваагаар хичээсэн нь хожимоо улсын мэргэн болохынх нь эхлэл байжээ. Шагаан харваа. Үйлдвэрт багнуурт ажиллаж байхдаа би сурсан юм аа. Тэг чинь одоо үйлдвэрийн инженер байхдаа сурсан гэсэн үг те. Олон жил харавж байгаа. Гэхдээ сүүлийн үед улс төр дөрөв зам авахгүй болсон. Дуртай тоглоом тийм. Манай ардын уламжлалт тоглоом байхгүй юм чинь. 100 амралтаараа бас ганц нэг сум тавьчихдаг найз нөхдөдтэй гэдэг баг болоо тоглолцдог юм бол байдаг. Тэр болгон одоо байнгын тоглолцоо гардаг. Улсын мэргэн цалтан үнэ. Сайхан тоглоом. Энд чинь Монголын уламжлалт үндэсний наадгаа шүү дээ. Залуудаа бол яг волейбол сакс тоглож байсан. Өнөхөр хоббитой тоглож байсан учраас дуртай. Волейболын спортыг маш их дэмждэг байсан. Миний ноён гэдэг клуб байсан шүү дээ. Лиг тоглодог байсан. Волейбол бол спорт. Тэгтээ хүн болгон сайн тамирчин байх албагүй. Спорт гэдэг энэ волейбол гэдэг тийм энэ багийн тоглоомд хүн багасаа бие хүн болдог шүү дээ. Эрүүл бие хүн. Нийгэмсэн бие хүн. Энэ асар чухал ойлголт шүү дээ. Гэдэг хүн болгоны янз янзын хоббитэй байдаг шүү дээ. Тэгтээ уран зургийн хобби байна. Тэгтээ ямар хүрээнд өгдөг бизнесийн хүрээнд байна уу? Нэгс зүгээр өөрийн сонирхлын нэгс зүгээр хүрээнд хөндөж үздэг зураачуудын хүрээнд байна уу гэдэг асуудал. Миний хобби бол хөндөдөг зураачдын хүрээнд байдаг. Сайхан зурдаг зураачдын зураг надад таалагддаг. Тэгээ цөөхөн байдаг. Зураг гэдэг чинь их сонир шүү дээ, тийм. Зураачийн чадвар дээр тулгуурлаж бий болдог бүтээл байхгүй. Надад үлзий утгаан зураг гэх үү. Намайг зурагтай танилцуулах миний найз хөтлж авчиад 94 онд анх үлзий утгаатай танилцуулаад би зураг гэдэг төвхөд орж танилцж ирсэн. Үлзий утгаа репен төгсөн зураач байсан шүү дээ. Дундгой айгүй сайн зураач байсан. Тэрний урланд онхорж зураг гэж юу гэдэм бэ гэдэг лекцийг уншуулж байсан. Тэгээ би тэр зураг гэдэг хоббиор орсон. Надад хэдэн сайхан зураг байгаа. Тэгээ энийг бол миний нэг надад миний одоо үр хөвгтүүд үе үеийн өв гэж би хардаг. Гой зураг бол гой зураг. Монголчууд бас их гой бүтээлүүдийг хийсэн шүү дээ. Гэхдээ 90-д онд зураг өндөрөөгөө зураач нар үнэгүй байлаа. Бараг нэгшлэр хэр зурагчдаа зураач нар зурагаас хардаг гэсэн үг шүү дээ. Хичнээн сайхан бүтээлүүд тэнд монголчууд тоохгүй, монголчуудын авдаг бэлтээ хүн байхгүйсэн үеэс олон сайхан зураг гадаад гарсан. Би тэрэнд харамсдаг. Монголын парламентын нэгэн үеийн түүхийг бичлцэж, мөр зэрэгцэн суугаа нөхд нь Эрдэнэбат гишүүнийг шулуун шудраг, хэлийг эснэн хинээс ч айлгүй хэлчихдэг хэмээн тодтогдгоо. Тэрбээр хэрэгтэй үг хүнд хань болдог хэмээх бэсрэгхэн эмэгтгэлтэй. Ажилтай хутга, ажилгүй хүн хоёр л мохоо байдаг. Өөрийгөө хүндлүүлэхийг бүү шаард, хүндэлтэл нь ажил. Бөмбөгнөөс суралц. Түүнийг хүчтэй өшөглөх тусам тэр улам өндөр төхөөрдөг юм а гэсэн нь түүний үзэл бодол, байр суурийн илэрхийлэл юм а. Улсын хурлын гишүүн, улсын хурал дахь Ардчилсан намын бүлгийн дарга Дондог дөржин Эрдэнэбат улсын хурлын хэвлэл мэдээлэлд олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэсэн улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард оролцлоо. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.